ерөөхөө бас цацруу бол судал өгөхтэй гэж үндэсний олон олимпиасыг авах хөтөлбөрийн цуглаан хөтөлбөрийн оролцогчд бол мэддэж байгаа. За яагаад гэхээр өнөөдөр цацруу ерөнхийлөгч хурд бол Монгол улсын шүүхэс ял авчихсан хүн. За энэ бол олон улсын тавцанд Монголын нэр хүндийг унах нэг алхам гэж үзэж байгаа. За нөгөө талаас нь олимпик хөгжүүлэх хэсэлүүдтэй орчин тойрны газрыг зарсан гэдэг дээр бол бухимдалтай байгаа. За дээрээс нь санхүүгийн үйл ажиллагаа тайлан тооцоо тодорхойгүй байдаг явдал гэх мэтчлэн ингээ олон асуудал байгаа учраас эдгээр зүйлсийг бол засаж залруулах хэрэгтэй. Ийм учраас алтан шалгалт өхөстөө эсвэл 6 сарын 30-ны дотор хуралдаж одоо 6 сарын 30-аад огцрол шийдвэрийг гаргахгүй бол төлөвлөлийн хурц хэлбэрийг сонгоно гэдэг мэдээлэл өнөөдөр хийчлээ л дээ. Тэгээд өнөөдөр өнөө олон улсын олимпийн одоо баяр өдөр. За яг энэ тамирчид төвөөтэй төлөөлөгчид бол өнөөдөр баярлах гэхээс илүүтэй үзэл бодлоо илэрхийлж үгээр хэлж энэ хүч ясаж цуглаж байгаа нэг юм. За тэдний хувьд бол үндсэндээ өнөөдөр за цөрөн огцруулснаар өнөөдөр олон улсын тавцанд Монголын нэр хүнд тийш өргөдөн гэдэг байр суурийг илэрхийлж байгаа. Хоёр бол өнөөдөр бид бас энэ асуудлыг хүрээд асуулт хаана байна уу гэдэг бас нэлээд суулж үзлээ. За нэг төрөө цагцруу гэдэг хүнийг үгээр хөрөхгүйгээр энэ үйлчлэл мэдээлэл цар нь бол тэнцвэртэй байдлыг хангаж чадахгүй учраас бид хойноос нь нэлээд хөдөлгөөн утсан холбогдсонгүй ажил дээр нөчлөл ажил дээр байсангүй. А энэ бидний хавт хэлцээгээр харж байгаа бол 2000 хэлсэн захтал нь. За ингээд маш олон хэлсэн зүйлүүдэд дурдсан байсан. Анх бол үндэсний олимпийн хороо бол спортын төрлийн нэг өрөөг түрээслээд үйл ажиллагаа явуулдаг юм жижигхан байгууллага бас ингээд би авснасаа хойш өнөөдөр өөр юм гэсэн байртай олсон. Баг тамирчид олимпиад амжилт үзүүлэлтэйгээд олон зүйлийг дурдсан байсан. За тэр дунд олон арга амжилтууд ингээд амжилтуудыг амжилтуудад өөрөө гэсэн бид дурцгаа би болоод чадсан. За сэтгэл хангалуун байдаг юм бүх ажлыг хийхэд бол би бүх хүчээр дайчлан цаг нартаа уралдаж хүмүүс амьдралаа бүгдийг нь хойш тавьж шүү удахтаж магаш хурдан болсон гэж бодож ажилтдаг байсан гэдэг энэ өөрхөө хэрхэн яж ажилтаа хамтдыг илэрхийлсэн явлаа юм даа. Тэргүүнд хэлгээд гэж ямар очих вэ? А ерөнхийдөө бол түр энэ хэл мэдээллийн байгууллагуудаар өнгөрсөн хугацаанд цацрын холбогдсон асуудлууд бол маш олон байсан л да. Алтан шалгалт хэтрүүлэг хэрэгжүүлсэн ч гэдэг юм уу олон олон асуудлууд бол яригцаарсан. Харин эргээд өөрөө бас яг туучны хариулт өгсөн. За сүүлийн гомжлол хэвсэн. Яг тодорхой мэдээлэл өгсөн. Нөөгүй. Тэрээс өөр бол ийм багцлууд хэлсэн. За ингээд асуудал хөрч явсаар байсан учраас үргэлжлүүлчихэд өөрөөгөө одоо нэг зүтгэх боломж ашиглаад ч гэдэг юм уу захит хэлгээсэн байснаас би сая та онцч та бүхэн хүрлээ. За харин өнөөдөр шүүхэс бол Монгол улсын шүүхэс албан шал хэрхлэх үйл ажиллагаа явуулахыг 2 жилийн хугацаагаар хасч 3 жилийн хор хаалгыг оноосон. А гэхдээ ерөнхийдөө өршөөлөлт хамрагдаад ялыг бээр идэхгүйгээр дахаар одоо тусгачихсан учраас бээр идэхгүйгээр ажиллаагээд юм тэнсэн аргалцах хэлтэй юм шиг юм байдлаар нэг юм ажиллаа явж байгаа. Дараагийн слайд нь ямар учраас ял авсныг харуулж байгаа 266-гийн 2 гэдэг. Энэ 260-ийн үеийн Сайн 266 дугаар зүйл бол төрийн бас байгуулга аж ахуйн гэж албан шалт эрх мэдлийг хэтрүүлсэн. Олимпийн хорооны орчны газрууд бол худалдагдсан тухай бол бас хэлж байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотой за бас бусад асуултай холбоотой 2 жил албан шалт эрхлэхийн эрхээр хасаад 3 жил хор хаалган оноосон байгаа. Энэ бүгдээс үртэл хамгийн гол нь нийтэд харуулдаг асуудал нь юу гэхээр энэ санхүү хүмүүний гүмний асуудал нь чухал байгаа юм л та. Яг уу би биний хадс сэрдэг хэрхээхээ хүрээн хүмүүс хоорондоо талцаж мэтгээд байгаа юм шиг юм харагдаж байна л та. Гэхдээ өнөөдөр олон улсын одоо үндэсний олимпийн хороо гэдэг чинь олон улсын олимпийн хороо санхүүчдүүд дээрээс нь дотоодын аж ахуй нэгжүүд бас олимпик тэмцэх гэдэг чинь мөн чөлөөрөө бас хэмжээний хандив өгдөг гэж байна. Гэхдээ өнөөдөр хаан хизээ юу зарцуулагд өгөө хайгаад үзэр тодорхой мэдээлэл алгаас та. Өнөөдөр бол баярлаад баяраад мэдээлэлээ цоочтой хаалга бидний өгцөн. За харин сайт дээр за улсын хэрэгэд шилэн данс гэдэг бүгд шилэн данстай хий хаа нүү зарцуулж тодорхой байх юм уу? Ерөн байгууллагууд юу ч нүгэд ороод үзэхээр бас тодорхой зүйл байхгүйсэн. За яг ийм дутагдлын өнөөдөр спортын гих тодтуултай энэ төрийн бас байгууллагууд дээр бол маш их ажиллагддаг гэдэг зүйлийг бол өөр хөдөлмөр бүх тайлбарлагч залуу манад ярилцсанд орох үеэрээ хөдөлмөрийн холбоон дээр иш татаад ярьж ирсэн юм тэр энэ бас анхаарал. А гişin сонгонд 200 гişin сонгонд 900 58 сая төгрөгийн зарцуулт гэдэг юм л дээ. Тэгээ энэ өнгөрөөс Монголд ус ирж байгаа юм шиг. Монгол бол ярддаг. Гэтэл одоо хайчтан одоо мэддэггүй дээ.
За энэ бол манай хүмүүс бол энэ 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 бол хэвч байгаа. Одоо гадны хүн тайлбарлах юм бол бүр бүтэн өрөөд байгаа. Бүтэн өрөөд байгаа. Тэгэж үзэж байгаа хөлгөөний гişүүд юу гэж хэлсэн юм үзвэлээ. Энэ фонд гэдэг нэг том байшин ингээд ич барьцсан. Энэ талбаараас ч юм уу олимпик хөшөө хөрний төлжсэн байхгүй. 2008 болсон үед тэгээд бид нар зургийг яагаад төсвийг яагаад тэгээд ингээд зарцуун дахтай ингээд нэг олимпик талбарт суулж байгаа бүр ярилцчихсэн. Тэгтэл одоо энэ юм хөшөө барих газар маань юм фонд гэдэг юм хувийн компани байсан. Тэнийг яаж байгаа гэж байгаа ингээд бид нар нийслээс ингээд газар нь олцсон юм аа. Бид нар мэдэхгүй байж байгаа. Сүүлийн бүтээрээс үүсэн явтаа чинь бүлгийн бас бол 2015-аас 30-ийн дотор зарцуурын өргөлөгч өгцөрлөхгүй төлөслийн өөр хувьс хэлбэр санаа нэгдэгдээд байгаа. Шүүхээс ялгаа ночод байхад за Монгол Улсын төмөр зэрэг бол өвшөөрсөн. Ингээд ажиллах юм гэдэг байгаа. Шудраг бас зүйлээ гэдэг нь шинжлэгч шүүхлээд байгаа юм байна. За 6 сарын 6-аас нийтийн дээврийн өвчлөлийг энд